Зарим төр гэрчмсэгчтэй ам нээвэл зочны ярилцлага хэлж байна. Энэ удаад бид хүн намын дараа улсын хурлын гишүүн дорж хандыг урьж оролцуулж байна. Тэгэхээр саяхан та бүхэн дээр уулн эдийн засгийн асуудлаар нэлээд дэлгэрэнгүй ярилцсан. Тэгтэл та одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг бас одоо хөндөөд бараг өөрөө санаачлаа төсөлбөрөөд яваад байгаа учраас таныг дахиж урьж байгаамаа. Үндсэн хуулийн өөрчлөлт чинь энэ хаврын чуулган одоо завсарлахаас өмнө ер нь өргөн баригдаж амжих юм уу яах гэдэг асуудал байна. Үндсэн хуулийн асуудлыг үнэхээр гаргаж ирж байгаа. Сүүлийн бараг 8 сар шаху ярьж байгаа. За тэгээд ордон дотор ордны улс төр хийж үзлээ. За. Тэгээд дарга нартай ч уулзлаа, гишүүдтэй ч ярилцлаа. Яагаад энэ хэрэгтэй юм бэ гэдгийг таллаа ярилцлаа. Тэгээд болохгүй болохоор талбаа дээр ч бас гарч үзлээ. Одоогийн байдлаар 180 мянган гаруй иргэд гаруй үсгээ зурчаад байна. Нүүр тулаад 200 орчим мянган хүнтэй уулзаад танилцуулаа явж байна. Одоо хүртэл явж байна. Гол асуудал нь юу байна гэдэг тэгэхээр Гүрэнд орч ханд гэдэг хүн чинь одоо зүгээр байж болдоггүй юм уу? Эдийн засгийн асуудлыг яриад байж болдоггүй юм уу? Тэгээд санхүүгийнхаа реформ, төсвийнхаа реформыг ярьж байхгүй юу? Үндсэн хууль болоод явчихваа гэж их олон хүмүүс бас гайхаад байгаа шиг байна. Харин уг нь таа ч одоо эдийн засгийн мэрэгчлэлтэй хүн хуульч хүний ажлыг булааж аваад хийгээд байгаа юм шүү. Харин тэгэхээр яг энэ гол агуулга нь эдийн засаг маань гацчаад байгаад л гол асуудал нь байна л та. Яагаад үндсэн хуулийн асуудал сөхвөө гэдэг тэгэхээр 2 жил улсын хурлын гишүүний ажлыг хийлээ. Аа тэгээд салбарынхаа чиглэлээр холбогдох одоо өөрчлөлтийг өөрийнхөө хувь нэмрийг оруулнаа л гэсэн байдлаар орж ирсэн. Гэтэ яг өнөөдрийн тогтолцоогоор бол хичнээн одоо 76 гишүүнийг өөрчлөөд хичнээн одоо оюу эрдэнэ дорч хандаар солиод дорч хандыг өөр хүнээр солиод өөрчлөлт дөрөвтэй гарахгүй юм байна. Энийг бол мэдлээ, мэдэрлээ. Жишээ нь гэхэд сүүлийн 12 жил Монгол улсын эдийн засаг нэг 10 гаруй тэрбум дээр гацчлаа. Цаашаа өсөх ямар ч тийм ирээдүйн алга байхгүй гаццсан. Сүүлийн 20 жилийн хугацаанд Монгол улс томоохон бүтээн байгуулалт байна байхгүй. За тэгэл үр дүнд нь нөгөө төсөв гэдэг юм чинь бол ингээд 76 жижигхэн тишиг бүгдээр л мэдчихэж байгаа шүү дээ. Ингээд хуваарлагдсаар байгаа үр дүнд нь нийтээрээ өртөө. За нэг нийгмээр ийм нэг ядуу орлогогүй ирээдүйдээ итгэлгүй залуучуудтай уулзход бүгдээрээ гадагшаа гарч амдрья. Эсвэл нийгмийн маань өөрчлөлт өгөөч гэсэн ийм хүлээлттэй ийм нийгэм бий болчиход байна шүү дээ. Та төсвийн тодтоглын үеэр одоо хурал хаяад гарсан л та. Уул нь бол засгийн газар бас бодиттой хэмэлт хийх гээд санд оруулж ирсэн. Улсын хурлын гишүүд өөрсдийнхөө тойргийн мөнгийг хамгаалаад ингээд ямар ч өөрчлөлт хийж чадаагүй юм уу гэсэн асуудал байна л та. Өө дохойд бодиттой байдал тэр үнэн шүү дээ. Бүгдээрээ л харж ирсэн зургтайхаа өмнө. Төрийн хэмэлтийн тухай хууль гэж хууль оруулж ирэл тэрийг яриад нөгөө нэг залуучуудынхаа өмнө ерхээ сайд нь гарч ирэл хийнэл гэсэн. Гэтэл оруулж ирсэн хуулийнх нь төслийг нь бол их урал дээр сайхан ингээл коноптол унгаад исэн шүү дээ. Тэгээд тэрнтэй цуг орж ирсэн улсын төсвийн тодтгол ямар ч хэмнэлт байхгүй яг тэр чигээр л батлагдсан. Төсвийн алдагдал нь хэвээрээ, төсвийн зардал нь хэвээрээ. Гэвч тоо бүгдийг л нэгтэн. Тэгээд байхаар ч одоо тэнд ингээд нэг ганц коноптоо тэгэл одоо химчгэн болоо сайжруулчихвал бас болж шүү гэсэн байдлаар ажиллаж байхад нөгөөх нь үр дүн хүрэхгүй байхлаар эн чинь өөрөө тогтолцооны асуудал байна. Хэрвээ тогтолцоо нь өөр байсан бол бид нар илүүтэй химнэхээ химнээд тэгээд урт хугацааны хөгжлийн санхүүжилттэй хийх тэр конопыг бол таны өснөр дарахад бэлэн байна. Гацгүй тогтолцоо ингэж байна л гэж. Тэгээ та өөрөө бас жижиг тойргоос гарч ирсэн нэг гишүүн шүү дээ. Тэгэхээр та бас мэдээж одоо ингээд төсөв ярихаар мэдээж тойргийнхоо ирэх ашгийг бодоол бас ингээд нөгөө нэг одоо улс орны томоохон төслийг бол за энэ төр хойшлуулчих та манай тойргийн энд асуудлыг ярихгүй бол одоо сонгогчд бариад идэж ингээд та бас л өөрөө бас ялгад омны төсөв ярих байх таа л гэж харсан. Яг сүүлийн 2 жилийн төсөв хэлцүүлгийн үеэр миний хилж байсан байр суурь за мөн гаргаж ирсэн тооцооллууд за мөн ямар төслийг яаж дэмжилсэн гэдэг бүх одоо нэг зүйлийг шүүгээд үзээрэй. Аа энэ тойргийн төсвийг болио гэдээ анханасаа санаачилсан, хураасан хэрэггүй гэд. Тэгээ Монгол улс хөгжлийнхээ асуудлыг шийддэг байх хэвээр. Аа тэгээ тийм болохоор томоохон бүтээн байгуулалтыг үтцрүүгээ хөгжлийн санхүүжилттэй хийдэг байх хэрэгтэй. Аа тэгээд тойрогло одоо нэг маш олон төсөвч ирдэг байдал чинь эргээд төсвөч үр ашиггүй болгоод байна. Дэлхийн 200 улсаас одоо
одоо хамгийн муугаар сүүлээсээ 10-т орж байна. Өөрөлдөх юм бол та босрал зарцуулаа гэхэд тэр үр шимийг авсан залуучууд ажлын байран дээр хэрэх гарсан байна. Мөн үү. Эргээд тэ нийгэмд оруулах хөв нэмэр нь ямар байна? Нэг зам тавилаа гэд тэрхэд хөдөлгөөний эрчим нь хэрэх байна. Эдийн засгийн өгөө, санхүүгийн өгөө ч өндөр байна уу, нам байна уу? Мөн үү. Тэгэхээр татвар төлөгчдийн мөнгө хэр зэрэг үр ашигтай зарцуулагдаж байна гэдэг үзүүлэлтийг хэлэхгүй. Ердөө тэр байхгүй. Гэвтэл энэ үзүүлэлт дээр манайх чинь дэлхийн сүүл мушгаад байна. Сүүлийн 30 жил. Хэн ч хариуцлага хүлээдэггүй тогтолцооны. Тогтолцооны ямар тогтолцоо вэ гэдэг нь маш энгийнээр хэлэлт. 13 хүүхдэд зориулаад 320 хүүхдэд том сургууль барьчихсан. А тэгээ 13 хүүхдэд аав ээж нь сумаасаа нүүгээд аймаг руу шилжиа гэхэд шилжүүлдэггүй. Яагаад вэ? Яагаад тэгвэл тухайн жилийнхаа урсгал зардлыг авч чадхаа болчихдээ. Одоо нэг компани нөгөө сумын гэмлэгийн өргөтгөл хийж байгаа. Өргөтгөл хийх 3 сарын хугацаанд тэр сум дээр нэг ч хүн хөвтөж эмчлүүлсэнгөө ямар сони энэ бид нар яагаад өргөтгөл бариад байгааг ойлгохгүй байна. Хинт зориулж гээд. Мөн үү? За энэ нь ингээд бодож чишээ шүү. Тэгээ 330 сумаар тооцоод үзсээр. Одоо та ганцхан жишээ дахиад хэлчихье. Солин төв. Аа сум болгонд байгаа. Жилдээ 2 удаа ашигладаг. Цагаан сараар одоо медалаа өгнө. Наадмаар одоо медалаа өгнө. Тэгээд хаалттай. За үүгээр юулж яана гэдэг нь ийм байдлаар бид нар 330 сум руу ийм их үр ашиггүй санхүүжилт хийгээд байхлаар яах вэ? Төсөн зарлт ч өснө нэцтэй. Зарлаг орлого хоёрын зөрүү чинь алдагдал. Алдагдлыг юугаар санхүүжүүлэх вэ? Зээл авна, тэгээд үр. Тэгээд Монгол улс дэлхийд нэг хүнд ногдохоор хамгийн их өртөө Дэлхийн 200 улсын супер үртэй болсон Монгол бас. Ер нь одоо энэ 76 жижиг тойргийг л одоо өөрчлөхөс харахгүй гэдэг асуудлыг л энэ үсэн үлийн өөрчлөлтөөр оруулж ирэх гэдэг юм гэж би ойлгосон. Тэгэхээр холимог буюу пропорционал гэдэг одоо хувьбарыг ер нь хэдэн хувьтай яаж оруулж ирэх вэ гэдэг асуудал одоо улс төрийн намуудын дунд бас маргаан тариад байна шүү дээ. Хэд хэдийн харьцаатай оруулж ирэх гэдэг дэр та одоо ямар санал оруулах гэдэг юм? А бид нар бол шаардлага тавиад тов тодорхой шаардлага тавиад тэгээд одоо хилцүүлэх нь явж байна. Ард иргэдэд санал асуулах хийх байдлаар улсын хурлын гишүүд тойрогтой энэ 7 хоногт ажиллаж байна. Тэгж байна. А тэгээд тодорхой санал маань юу байна гэдэг нь Монгол улс 76 им жижиг тойрог байж болохгүй нэ. За. Яагаад гэвэл төрүүчийн нэг жишээ бол төсөвчин дандаа алдагдталтаа усаараа 30 жил үр үлдвэрлэлээ. А ийм болохоор энийг нэг том тойрог болох ёо. Сонгуулийн нэг том тойрог. Монгол улс дангаараа нэг том тойрог. За. А тэгээд гарч ирэхдээ тухайн гишүүн нь Монгол усаас гарч ирдэг. Түүнээс биш дугаар нь хэдэн хороодоос биш, сумдуудаас биш. За. Нэг том тойрогос. Нэг ясандаа ерөнхийлөгчийг одоо сонгодог тэр одоо систем. А яг үнэн. Тэр системийн чинь болохоор нийт одоо сонгуулийн 50%-ийг нь энэ системээр хийя. А 50%-ийг нь болохоор өмнөх тогтолцоогоор хийя. Өөрөөр хэлэх юм бол хөв тэнцвэлсэн гэд байгаа тогтолцоо. Буюу мажир пропорционал тогтолцоо ч юм болохоор саний том тойрогтой тогтолцоог илэрхийлж байгаа. За. Тэ нэг тойрог. Тэгэхээр 76 гишүүн гэж үзэх юм бол за тэгээд 38 нь одоо намын жагсаалтаар 38 нь болохоор тэр жижиг тойргосоо. Жижиг тойргосоо. Тэ. Дээлэх болохын тогтолцоо гэдэг. Аа тэгэхээр тогтолцооны асуудал дээр бас одоо ардын намын зарим гишүүд бол энэ бол бас одоо ингээд үндсэн хуулийн үндсэн зарчимтай зөрчилдөг байд ээ. Сонгогчид одоо ингээд төлөөлөлөө шууд сонгох гэдэг энэ зарчимтай одоо зөрчилдөд намын дарга одоо дагсан ийм хүмүүс орж ирэх гэдэг нэ гэдгийн шүүмжлэл гараад байгаа. За яг энэ асуудлаар үндсэн хуулийн цэцэд бол хуульч үр цаах битээр бол хандсан байгаа. Тэгээ эрт 7 хоногийн нэгд өдөр энэ асуудал үндсэн хуулийн цэцтэр бол их суудлын хуралдаан зарлагдсан. Энэ асуудал нэг тишгээ шийдэгдэн. А ямар асуудал үүссэн бэ гэдэг тэгэхээр бодтол ярь. 2012 онд бид нар энэ пропорционал элементийг оруулаад холбог системээр явсан. Тэгсэн. Тэгээд цэц дүнэлт гараад үндсэн хуулийн цэц дүнэлтээр гараад болно гэд гаргасан. Тэгээд явсан. Дефакто болсон. 2016 оны сонгуул болсон. Сонгуулаас өмнө шулуухан л ярь. 2 биш 3 нам гараад ирсэн. Ман гараад ирсэн, ан гараад ирсэн, хүн гараад ирсэн. Хүний рейтинг бол энэ өрөөс дутхгүй байсан ш. Тэгсэн. Тэгэхэд ирэх барьж байгаа намын нөхдөд бол сандарсан. За энэ системээр явах юм бол шинэ нам ер нь баллах юм байна. Тэ. Тийм болохоор энэ системийг тэ явуулахгүй байх арга хайж эхэлсэн. За яах вэ? Тэгээд цэцэд захиалга өгсөн гэж тайлх гээд байна уу? Нэг сар ахсан юм цэцэд захиалга өгсөн. За. Цэц тэрнийг нь
дунд судлын хуралдаар хуралдаанаараа хуралдаад тэгээд гарч ирсэн үндс нь юу вэ нэ гэдэг тэгэхлээр иргэд сонгол өгөхдөө хүнийг шууд сонгох ёстой гэсэн тэр заалтыг мушгиж тайлбарлаад шууд сонгоно гэдэг чинь үнэ сонгоно гэсэн үг юм аа гэсэн байдлаар тайлбарлсан байхгүй. Тэгээд мажилтарыг хуульчилсан. Тэгээд тэрийг нь тухайн үеийн эрх барьж ирсэн шулуухан хэлээ манай Арцсан намын нөхдүүд тэгээд намын дараа Зандаа хөгийн их бол гэдэг их хурлын дарга байсан. Тэр дээр ярьж байгаа олон хоороо тухайн цэцэн шийдвэрийг хүлээж авч улсын хурлын тогтоол гаргаад ердөө сонгуул болохоос нэг сарын өмнө ингээд өөрчлөлтсөн. Аа тэгээд өөртөө арчлахаа эсрэг юм хуультай зохион байгуулсныхаа үр дүнд өнөөдөр бүгдээрээ ганцхан намтай болцсон. Тэгэхээр гişүнэ юм бэ? Одоо та ингээд холимогч юм уу пропорционал элементиг ингээд одоо үндсэн хуулийн та бүхэн одоо ярьж байгаа тусгачлаа гэж бодъё. Тэгвэл цэц дээр энэ асуудал чинь дахиад унаад цэц дахиад одоо өмнөх дүгнэлтэд хамгаалсан дүгнэлт гаргачвал яах вэ гэдэг ийм эргэлзээ байна. За нэг төвтрийн хуралдаан бол их суудлын хуралдаан байгаа. Тэ. А тэгээд үндслүүдтэй бол бид нар маш сайн бичиж өгсөн. Тэгээ хоёрдугаарт бол энийг бол цэцэн гişүүд энэ удаа бол хин нэгний захиалгаар биш хараат бусаар бие даасан илүү мэрэгжлийн хандан байхаа гэсэн итгэл үнэмшил байна. За. Хоёрдугаарт тайлбар нь өөрөө угласаа буруу тайлбартай байсан. Жишээ нь Америкийн сонгуул гэдэг чинь яаж явдаг вэ гэхэлэр иргэдэн шууд ерхийлэгчөө сонгодгоо шүү дээ мэдэндээ. Эхлээд нөгөөт нэг муж олгоноос электорат гэдэг нэг хүмүүсээр сонгоод тэр хүмүүсэнд дамжуулаад ерхийлэгчөө сонгодог ийм л систем байдаг. Тэгэхээр ингээ хүнээр дамжаад байгаа ч ерхийлэгчөө сонгохтой жишээ. А яг энэ ч нөр болохгүй юм байна. Шууд сонгох нь зүйтэй юм байна л гэсэн ийм агуулгаар тэр шууд сонголт гэдэг тайлбарсан байхгүй. Тэ. Түүнээс шууд сонголт гэдэг нь хүнээ сонгоно гэсэн үг бол биш байхгүй. Одоо энийг мушгаад байдаг ганц нэг улс төрчид бол байна. Гэхдээ ямар ч хуульчдаа, судлаачдаа уулзахад бол энэ бол маш ойлгомжтой зүйл. Тэгэхээр одоо ингээ их хэрэгч нам дотор бол энэ сонгуулийн одоо тогтолцоог яаж өөрчлөх вэ гэдэг асуудаас болоод ер нь бас хоёр талцсан байдалтай ингээ маргаад байна л да. А зарим гишүүд нь бол одоо энэ намын одоо жагсаал дээр орж ирсэн хэдэн хүмүүс одоо тухайн тойрог ирэх ашгийг ярихгүй ингээл ер нь юу гэдгийг бас эн чин бас нэг ухралт болно гэдэг ийм шүмжлэг хэлээд байгаа л да. Тэгэхээр тэр гишүүдийг та юу гэж харж байна? А зүгээр тарих угааж. За. А нэгдүгээр тэр гишүүд бол улс орны төлөө гэдэг ойлголтоос илүү яаж манаа нам ялах уу? Манаа намын ялдаг систем. Би яаж ялах уу? Би тойргоо усалцсан, ажилчсан болохоор тэ энэ үг энэ системээр л би гарна гэдэг ийм л хүлээлттэй хүмүүс өхөн хатан хамгаалдаг. За. Шулуугаар өнөөдрийн хөгжлийн үр дүн бол тэдэртэй холбоотой шүү. Тэдрээс бүр юм үр дүн асуумаар байгаа. Уучлаарай. Өнөөдрийн энэ нэг ажилгүйд л ядуур л үнийн өсөлт заахан энэ үрийн нөхцөл байдал, хаашны асуудал, нийгмийн нөхцөл байдал, залуучуудтай уулзахад бүгдээрээ л гадагшаа амьдмаар байна л гэсэн хүмүүс шүү дээ. Энийг хэн үсгэсэн юм бэ? Яаж үсгэсэн? Зөвхөн өөртөөгээ ботсон тэр нэг хүмүүсийн л одоо шийдвэрээр бид нар өнөөдөр нэг ийм хачин бантан шиг энэ систем донд ингээ хачин нийгмийг үүсгэсэн байна. Бодтой бай. Нэг хоёр дахь нь болохоор тэр жагсаалтаа ингээд бий болоход намын иргэн тоорны хүн эсвэл зарим шууд хилээд байгаа. Цахиагүй илбэгд орч талтмагийн бат болгоч гэдэг юм уу. Эсвэл нөгөө цэндийн нэмд орчч гэдэг юм уу. Явж өгдөггүй, салж өгдөггүй нэр хүнд муутай ийм хүмүүс. За тухайлбал сүхөх сватрын бат болт, сүват болт гэж тэ энэ хүн чинь одоо ингээд олигарх юм уу ямар учиртай ингээд гих мэтлэнгийн иймэрхүү хүмүүс тухайлбал их хурл руу листээр ороод ирчихнэ. Тийм болохоор болохгүй гэж тарих угаагаад байгаа байхгүй. Зарим бүр энэ дорч ханд ийм яриад байгаа нь арталтаа энэ элбэг дорч гэдэг юм уу сүв атуулч гэдэг юм уу ийм хүмүүсийн захиалгаар хийгээд байна ч гэдэг юм ярь. Тийм байхгүй нэгдүгээр. За. Нэгдүгээр тийм байхгүй. Хоёрдугаарт 12-оос 16 оны тэр нөгөө лист чинь бол хаалттай жагсаалт гэж байсан. Пропорционал маш олон хэлбэртэй байдаг. Тэр 12-оос 16 оны парламентыг харахад биш үү? Ер нь зүгээр үнэндээ парламентын гишүүдэд тэнцэхгүй бас нэг тийм намын дарга дагсан л одоо хүмүүс сүн хэрэгчтэй ороод ирсэн шүү дээ. Тэгэхээр ер нь хизээч одоо сонгогдох боломжгүй хүмүүс юм уу? Эсвэл уйлг болсон хүмүүс одоо энэ намын жагсаалтаар парламентод ороод ирэх энэ бас нэг нөхөөс гээд байгаа юм шүү. За би танд маш тодорхой хоёр зүйл хэлье. Нэгдүгээрт тэр хаалттай жагсаалт гэдээ байгаа. Нам ингээд жагсаадаг энэ зүйл чинь цэвэршдэг. За.
Яа гэдгээр тэгэхээр муу хүмүүсийг жагсаалтаар оруулж ирээд 4 жил боллоо. Харин тий. Дараагийн удаа дахиад муу хүн оруулж ирэх юм бол сонгодгоо байхгүй тэр намыг. Аа. Иргэд сонгодгоо, иргэд цэвэрлдэг байхгүй. Хажуу талд нь тухайлбал өөр намууд сайн хүмүүсийг оруулж ирэхэд тийшээг нь өгдөг байхгүй. Аа. Ингээд бие биетэйгээ өрсөлдөд жагсаалууд 2-3 үеэсээ ингээд цэвэршигдээд явдаг. Муу хүн орж ирэх юм ч боломжгүй бол энэ дэлхийн жишг. Гэхдээ одоо ингээд ямар хүн жагсаах гэж байгаа юм бэ гэдэг нь ямар хүн сонгогдох гэж байгаа юм бэ гэдэг нь бас мэдчих. Одоо нэр нь давхар орж ирэх юм уу? Харин тий. Тэгэхээр хэрвээ бид нар 12-16 оныхоо тэр жагсаалтыг дахиад 1-4 жил явцсан бол маш өөр цэвэр жагсаалт гарч ирнэ. Дахиад асан бүр цэвэр жагсаалт гарч ирэх байсан шүү. Энэ бол дэлхийн төв. Энэ бол боломжтой. Одоо таны асууж байгаа зүйл тий. Нээлттэй жагсаалт байж болно аа. Болно. Тэгэхээр чи сандлын утсан дээр одоо тэр олон 20-30 намын одоо 10-20 хүний нэрийг гэдэг яаж багтаах вэ? 200-300 хүний нэр сонгох. Шалтгах шүү. За. Шалтгах шүү. За. Ер нь бол бүр би бол хувьдаа эхний ээлжинд бол иргэдэд нэг итгэл үншлийн нөхөний тулд бол жагсаалтаа нээлттэй болох нь зүйтэй гэж бодод. Тухайлбал 76 оны 38 нь мөмөц хүн намаас гэжэд Төнгөдийн дорч намын дарга болохоор нэг гэдэг жагсаалтанд бол биш. Одоо 38 үсгийнхаа дараалалар явчихын дорч ханд нь болохоор дунд нь л энэ гэсэн үг шүү дээ. Тэмэж те 38 нисээ ингээд цагаан толгой үсгийн дараалалар жагсаагаад тэгээ тэндээсээ иргэд харж байгаа да энэ боломж юм шүү гэдэг. Ингээд жагсаагаад өөртөө ингээд сонгоод явах тийм хөлбрийг бол нээлттэй жагсаалт гэдэг. Энэ боломжтой. Тэр чинь арт иргэд маань ингээд 4 жилд нэг удаа төрөө байгуулах гэж байгаа тохиолдолд бол 1-2-3 утас юмыг хараад хийч болно. Тэрнээс илүү бас боломжтой зүйл нь гар утас гараад ирчихсэн. Блокчейн гэдэг технологиор үндэслээд бид нар ямар нэгэн одоо гаднаас нэвтрэх боломжгүй технологи нь ингээд гараад ирчихсэн болохоор тэрэн дээр үндэслээд маш олон Европын улсууд гар утасаар сонголоо хийж байна. Ямар ч зардал байхгүй. Гэртээ сууж байгаа л сонголтоо хийгээл дараа л баталгаажуулаад болоо. Гэхдээ та одоо хүн намын дарга. Тэгэхээр өөрөө намын дарга учраас хэнийг парламентод оруулах вэ гэдэг дээр бас таны үзмжээр шийдэгдэх юм магадлал бас байгаа тийм үү? Та одоо өөрийнхөө одоо санал нийлдэг тойрог хүрээлэгчтэй л оруулах нь гэхээс биш хаа хамаагүй тент нэг мундаг боловсралтай залуу байна гэд та них чагсалт руу урдуур оруулахгүй дэ гэж би хардчихэ. Аа үгүй л дээ. Манай намын хувьд бол нэлээ арчлалтаа явдаг нэг хүн шийддэггүй. Олуулаа шийддэг. Тэгээ хоёрдогт болохоор бидний хувьд бол нэг аль болох мэрэгжилтэн за тэгээд ажиллаа хийдэг, ачаа үүрдэг. Ийм хүмүүсийг төрд оруулах гүүрэн байна л гэсэн байдлаар хүн нам үүсчихсэн. Тэг энэ дээрээ бол бид нар бол хатуу байна. Тэгээд Дорч ханд гэдэг хүн хов хүнийхээ үзмжээр өөрийнхөө ойр тойрны хүмүүсийг ингээд оруулдаг тийм дүрм манад байхгүй. Та тийм шударга байхад бусад намууд бас тийм байх магадлалтай шүү дээ тийм үү? Гэхдээ тийм байлаа гэхэд бусад намууд нь биднээс үлгэр жишээ авал өөрчлөгдөл байхгүй. Аль нэг нам нь ингээд манлайлаад цөв хүмүүсээ гаргаад ирэх юм бол нөгөө намууд нь бас дарагнар нь байна шүү дээ. Одоо Монгол Ардын намын дарга Оюун Эрдэнэ гэдэг хүн Намынх нь одоо нэг настай ахмадууд нь орж ирээд аливаа хүмүүс би намд чи олон жил явлаа. Намайг одоо хоёртой жагсаа, гуртой жагсаа гэвэл уушлаараа дайнаа жагсаах юм бол бид нар үүгээр ялагдах гээд байна. Яагаад гэвэл тэр хүн намын дорч ханд гэдэг хүн чинь иргэдэд таалагдах маш олон хүмүүсийг залуучуудыг, мэрэгчлэнүүдийг ингээд жагсаагаад байна. Тийм болохоор боломж алгаа гэдэг ийм байдлаар ингээ барьцаалагдаад улаасаа л олон усад ингижил явдаг. Тогтолцоог одоо ингээ 50% пропорционал, 50% мажоритараар ингээ сонглоо гэхэд одоо хідэн гишүүнтэй байх вэ гэдэг асуудлыг бас одоо энэ удаагийн өөрчлөлтөөр тавих гэж байгаа юм гэж байгаа. Та бол 150 гаруй гишүүнгээ баг 2 дахин үржүүлээд автоматар оруулаад ирнэ. Энд чинь бас арай өрөөсгөл юм шүү. За маш тодорхой яарэ. Бүх оруулт ирж байгаа саналууд маань бүгдээрээ судалгаан дээр үнэлэгдсэн байгаа. За. 150 гэдэг тоо бол Тэнгэрээс гаргаж ирсэн тоо биш. Энэ Куб язгуурын аргаар өнөөдөр монголчууд 3.4-с 3.5 сая хүнтэй байгаа. Эндээс Куб язгуурын аргаар ботглохлоор 150-аас 152 гишүүнтэй байна гэдэг ийм тоо гарч ирж байгаа. Судлаачдын гарч ирж байгаа тоо. Нэг гишүүн хэдэн одоо сонгогч төлөөлөх одоо тооцоо юм. Монголд одоо 50-аас 60 мянган хүний төлөөлөлт байгаа. Энүүгээр болохоор 20-аас 30 мянган хүн төлөөлөх ийм боломжтой. Тийм. А тэгээд 7 осд бол 25-аас 30 мянгаа төлөөллийнх нь дундаж үзүүлэлт нь. Тэгэхээр яг энэ үзүүлэлт дээр ч гэсэн хангаж байгаа. Би бас хувьдаа тоо бодоод үзсэн юм аа. За 3.4 сая хүнийг нэг гишүүн 30 мянган сонгогчийг төлөөлнө гэж бодоход
112 гишүүнтэй байх талбарыг болчих гээд байгаа ийм асуудал байсан. А энэний өмнө бас миний ам нээлт орж исэн зочин бол 40 мянган сонгогчийг хэрвээ төлөөлнө гэж үзэх юм бол 87 гишүүн билүү байх боломжтой гэдэг ийм тоонуудыг хэлжсэн. Гэтэл та одоо 150 гэрч одоо арай л одоо их өрөөсгөл харагдаад байгаа байхгүй. Зөв зөв. Яг Куб язгуурын аргаар бол тэгэж гарч ирж байгаа. Нэг хоёрдугаар тийм шүү. 1992 онд шинэ үндсэн хуулийг хийж байхад чимэдгоо оруулж ирсэн тоо байгаа. Чимэдгоо хийд гэж тоо оруулж ирсэн байхлаэр 102 гэдэг тоо оруулж ирсэн байдаг. Тий. Тэгэхэд Монгол улсад нийт сонгогчдын тоо 1.2 сая байсан. 1 сая. А одоо нийт сонгогчдын тоо болохлээр 2.3 сая баг. Тэгэхээр 2.3 дахин өссөн байгаа шүү. Тий. За тэгэхээр энэ бол бодиттой үзүүлэлт. Хоёрдоорт манай математикчдын загварынхны бас гаргаж ирсэн судалгаанууд байна. Тэр нь юу вэ гэдэг нь тухайн нэг шийдвэр гаргаж байгаа хэсэг тийм 120-оос доошо байх юм бол хувилдах магадлал өсдөг, хулгай хийх боломж бүрддэг. Аа шийдвэр гаргаж байгаа хэсэг нь 120-оос дээшээ байх юм бол хоорондоо хувилдах боломжгүй болдог. Үр дүнд нь хулгай огцон буурдаг гэдэг энэ судалгаа. Аа бас нэг гишүүнд одоо оногдож байгаа тэр эрх мэдлийн төвлөрөл багасах гэдэг асуудал байгаа юм тийм үү? Тийм. Тэгэхээр ингэснээр юу болж байна гэдэг тэгэхээр нэг конопны хүчин чадал буурчин, хоёр дахин буурчин, хоёрдугаарт олон ийм гишүүнтэй болоод ирэхлээр тухайлбал лобби хийж байгаа хүмүүс олон хүмүүсийг ингэж хайрцаглаж асуудлыг шийдэж, тийм сэтгэлийг ингэж хангах боломжгүй болчихдог. Японд нөгөө сангийн аманд ажилладаг байхад Японы одоо явуурлын гишүүд нь бие биенээ танихгүй шүү дээ. Юу гэсэн юм? Нэг парламентд сууж яач вэ? За. Танихгүй байхгүй юу? Тийм олоолаа юм уу? Олоолаа байхгүй юу? 2-300 үлээ. За, Японд ч одоо нэг 4-500 байгаа. Оо за. Тий. А тэгээд иргэдэн хүмүүс танихгүй шүү дээ. Тий. Энэ манай парламентын гишүүд мэдхгүй. Англи бас тийм шүү дээ. Герман бас тийм. Таны одоо жишээ одоогой бол олон 100 сая хүнтэй улс орнуудын жишээг яриад байна л да. Тэгэхээр Монгол улс чинь дүгүйж 3.4 сая хүнтэй. Тэгэхээр манай Монголтай адилхан ийм цөөхөн хүн амтай улсад яа одоо парламент нь хэдэн гишүүд байдгийг. За тохиолдол би Норвег гэдэг улсын жишээ авъя. За. Норвег чинь одоо бид нар Норвегийн баялагын сан гэж сүүлийн 10 гаруй жил явлаа. За. Норвегд нэг хүн төрөх юм бол 1 сая долларын хоримтлалтад төрдөг бол Монгол улсад нэг хүн төрөх юм бол 30 сая төгрөгийн өртөө төрж байна. Үнэн үү? Аа. Харин өөрөө хэдэн амт? За нэг 5 сая. Ааха. Тий. Хэдэн гишүүнтэй? Ааха. Мэдгүй. 170 гишүүнтэй. Бөөх энэ яаж тоцохоор ингэж оруулж ирэв чи? Барин тийм байхгүй. Яг хөө тэр улсын одоо эдийн засгийн хүчин чадал нь тийм байж. Манай Монгол улс чинь үнэхээр ядуу орнуудын нэг шүү. Тэгэхээр ядуу л байсан. Норвегт барьцаад одоо олон гишүүдтэй байх. 30 жилийн өмнө Норвегийн тэр эдийн засгийн чадварын үзээр Монголтой бас харьцуулаад үзээр. За өөрөөр хэлэх юм бол гишүүдийн тоо цөөхөн байснаар сайн гэдэг зүйл бол байхгүй. Нэг. Хоёрдогт бас нэг үзүүлэлт байгаа. Энэ манай энэ хойд хөрш байгаа шүү дээ. Хойд хөршийн нэг иргэн тойрны хөрш улсуудынх нь парламентын засгалтаа усуудын тоог нэг судлаад үзээрэй. Тэ. Ер нь бол бүгд дээрээ 120-оос дээш байгаа. Тэ. Сүүлүүд яхаа ордон дотор ийм яриа байна л да. Одоо таны одоо ярьж байгаа 150 гишүүн биш мэхэд арай өөр одоо тоо бас яриад штэ. 101 гишүүнтэй байвал ямар вэ гэдэг асуудал орж ирж байгаа шиг байна. Тэгээд тэр 101 гишүүний дотроос 76 жижиг одоо мажитараас үлдсэн 25 ч юм уу одоо пропорционалаар ингээд орж ирэх ийм боломжтой гэдэг ийм хөлбөр бас яригдчих асуудал байна. Ялаа ялаа үсэхгүй шүү дээ. Та бодохгүй. Өнөөдөр яагаад энэ асуудал үүсэд байна гэдэг тэгэхээр бид нар хөгжих юм уу хөгжихгүй юм. Бидний өртөө байгаад тах юм уу байхгүй юм. Аа тэгээд энэ парламенттай чинь доор хайж одоо 50% нэг улс орны хөгжлийн асуудлаар нэг асуудлаа шийдэж чаддаг ийм ус төрчтэй байж цаашаа ус маань хөгжих гээд байна шүү дээ. Үндсэн нөхцөл нь Ядаж 50% тийм хүмүүс баймар шүү дээ. А тэгээ ингээд гишүүдтэй харахаар дүгөө тэндээс сонгогдож дахин сонгогдохын тулд ингээд тэр улс орны асуудал байна уу? Хөгжлийн асуудал байна уу? 5-10 жил битээ хийл нэг жилийнхаа төлөвлөгөөнд ч анхаарах чадал алах хэрэгтэй. Үнэхээр болохгүй шүү дээ. Хинч байлаа гэсэн болохгүй шүү дээ. Тэгэхээр 101 гэдэг тоо бол та бүгдийн зөвшөөрөл гэж гарч байгаа чинь зарим хүмүүс нь 99 2 орнотой байвал сайн маа ингээд юу арт ундаа сайгаад байгаа байхгүй.
ямар ч их урлын гишүүн тоог өсгөнө гэдэг ярилаар иргэд дургуутсна. Үгүй тийм шүү дээ. Би л одоо 76 хүний тижээх гэж тэдний шунлыг барагдуулж амжихгүй байхад дахиад 150 гэдэг бол арилд энд байхгүй. Яг ч нэг яах нэг хоёр оронтой тоо дотор за байж болно гэсэн юм яригч. Одоо нөгөө өсөхгүй байгаа юм шиг байдлаар асуудал хандаад байгаа нь болохгүй байна. Өөрөөр хэлэх юм бол гол зорилго нь юу вэ гэхээр хөгжих юм уу хөгжихгүй юм уу? Хулгайтаага явах юм уу хулгайгүй юм уу? Гишүүдийн тоог нэмэхэр хөгжих үү? Гишүүдийн тоог нэмжээч. Хулгай чинь буурах гэдэг юм аа. Уучлаарай өнөөдөр 76 гишүүний зардал би тооцож үтсэн л дээ. 10 тэрбум төгрөг байгаа. Офиста 4 хүн ажилладаг, өөртөө цалин маллинг оруулаад энийг 150 болох юм бол 20 тэрбум төгрөгийн зардал гарах гэдэг. 20 тэрбум жилье. За энийг бууруулж болно уу олно. Тэр нэг офист ажилладаг 4 хүнийг 2 болгоод тэгээ бууруулж бол. Гэхдээ 20 тэрбум төгрөг хэмнэх гээд ингээ яваад байдаг. Гэхдээ цааталт чинь дахиад ил 20 биш, 200 биш, 2 их найдын хулгай байна. Энэ бол зөвхөн ганцхан банк. Хялтаа тавь чадахгүй шүү дээ. Нэг төмөр замын хулгай нь хичнээн их найд гэж бодож. Одоо ингээд ерхий сайд нь сэтгүүлчтэй хүмүүс суужгаад бид ганцхан төрийн өмчийн компаниас авах ёстой орлогоо алдаад үр дүнд нь Монгол улсын эдийн засгаа тэнцэх хэмжээний хулгайг бид нар одоо хийгдүүлсэн байна гэх. Тэр нь хийдэ 45 их найд чуу. Одоо үүгээр юу хэлэх гээд байна гэдэг тэгэхээр ийм их хулгайг гэдэг юм уу? Бид нар ингээ алдаад байгаа мөртлөө нөгөө талдаа болохоор энэ гишүүдийн тоо өсгөж болохгүй гэсэн байдлаар хандхлаар гишүүд чинь 76 Чингис болчиход байна шүү дээ. Гэхдээ тэр гишүүдийн тоо нэмэхээр одоо энэ одоо хулгай чинь бүрэл нэмэгдэх юм болов уу гэж хараад байна. Онл байна шүү дээ. Шинжлэх ухаан гэж нэг юм байна. За. А тэгэхэд энэ чинь өсгснөөрөө дэлхийн парламентууд чинь хулгайнаасаа салаад байна. Ирэх мэдлэлнүүд нь шилжээд байна. Конопныг нь хүчин чадал нь буураад байна. Үр дүнд нь бодитоор ингээ хулгай чинь буурчаад байна шүү дээ. Тэгэл энэ 101 дотор одоо жишээлбэл нөгөө пропорционал мажоритарийн харьцаа бол нэг за нэг 70-30 харьцаатай л орж ирэх гээд байгаа шүү дээ. Энэ харьцаа боломжтой юу гэдэг нэг. Өө өө доор хаяж 50-50 байж ижил энэ нөгөө зорилго хангагдана. За. Түүнээс биш. Яг эхний хэлж 70-30 хийж болохгүй юу? Ингээд нэг монголчууд нэг юм нэг тийм хоёрын хооронд шилжилт хийх гэж орж ирчихсэнс бас нэг баа жоохон шилжилт хийхтэй бид нар жаахан үндслэлтэй судалгаатай асуудалт хандахгүйгээр дандаа ийм нэг энд нэг А гэдэг хөлбөр гарчээд Б гэж хөлбөрөөл тэгэл дундынхаа вариантаар явхлаар өөхч биш болчихгаач шүгчихгүй ба шүү. Би одоо шуллаагүй юм. 1992 оны үндсэн хуулийг сайн хууль болсон гэдэг би бол үгүй гэж бодож байна. Ягаад тэгээд тухайн үед л дэвшилттэй байсан юм шүү. Тухайн үед үндсэн хуультай болсон нэг юм үнэн. Тэрэнд бол талгалтай байдаг. А гэхдээ тухайн үед хийхдээ яг л нэг судлаачтайхаа байр суурьаар хийгээгүй. Хэн арга ур шийдсэн бэ гэдэг ихлээр нөгөө нэг сум нэглийн дарга нар дийлэнх нь гараа өргөө шийдсэн байдгийг мэлээ шүү. Одоо би бүх протоколыг уншсан. За. Эмгэнэлтэй байна. Ягаад гэдэг ихлээр судалгаатаа оруулжсэн чимэдхэн юмнуудыг дандаа унгасан байна. Санжин Баяр гэдэг хүн ажлаа хайж гарсан байна. Гарч ирсэн зүйлүүдийн бүгднгийн нолонхоор унгасан байна. Болис байдал нь шүү дээ. Тухайн үед бол сонгогдсон парламентын систем лөө явъя. 102 гэдэг гишүүдтэй тоотой пропорционал элементтэй. Ерөнхийлөгчийг парламентаас сонгогдсон парламент руу явуулъя гэсэн тэрийг бүгд нь унгасан байна. Өө бүр 92 оны үндсэн хуулийг ярьж хад энэ асуудал хөндөгдчихсэн гэж юу? Хөндөгдөөд бүгд нь унгасан байна. За. Зөрүүлээд нөгөө хэд нь болохоор мал бол их чухал. Бид бол мал хариулдаг үндэстэн. Малыг төрийн хамгаалтанд авъя гэх. Тэгээд мал сурэг төрийн хамгаалтанд байдаг зохицуулалттай дэлхийдээр байдаг цорын ганц ус бол монголчууд болчиход байна шүү дээ. Одоо тэгээд тэр нөхөд маань үгүй ээ. Үндсэн хууль сайн хуулаа гэд ийм байдлаар эсэргүүцэж байгаад бол би эмгэлтэй байна. 2019 онд мөн айлтган дахиад хэлчихэ. Эндээс 62-ын бүлэг парламентын талаас ингэ асуудлаа тавиад ирэнгүүт эндээс нь ерөнхийлөгчийн ажлын хэсэг гэж гараад тэгэл дундаа ингээд юм ойлголцохгүй байсаар байгаа сайн залтуудад да унгаагаал ингээд өөхчвш болчихгаач шээ дахиад энэ дутуу үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийсэн үнэ. Одоо энийг нөхөж хийл гэж байгаа. Гэхдээ гүшүүн 3 жилийн өмнө үндсэн хуулийн өөрчлөлтөөр одоо ингээд ерөнхийлөгч парламентаас сонгох хэсэг асуудлыг одоо ингээд ард нийтээс асуусан чинь ард түмэн дэмжээгүй шүү дээ. Энэ удаад дахиад мэдээж ард нийтээс асуух шаардлага гарах л байна. Хэрвээ дэмжигдэхгүй бол яах юм бэ гэдэг асуудал шүү дээ. За би ямар ч хэлсэн сүүлийн сар хагасын хугацаанд бол манай одоо хамт олон нийлээд 200-аад мянган иргэдтэй уулзлаа. Уулзсан хүмүүс бол эхлээд ойлгохгүй. Зарим нь яагаад гишүүдийн тоог өсгөх гэдэг юм бэ гишүүнэ гэд ямар учиртай юм бэ?
Тэгээ дурамчхан байсан. А тэгээ хор 30 минутын дараа тэд нар бүгдээрээ ойлгоод дэмжиж гин. Яагаад вэ? Яагаад гэвэл энэ ус тусгаар ус байх нь үн цэнтэй юм байна. Энэ ус эдийн засгийн хараат бус байдалтай байх нь чухал юм байна. Яагаад гэвэл үр хөвгттэй, үр үлдээдэг дэлхийн болохгүй байгаа, хөгжихгүй байгаа Африк, Латин Америк, Төв Азийн орнуудын араас орж болохгүй юм байна. Одоо л зогсоохгүй болохгүй юм байна гэдэг дээр бүгд ойлголцоод хүлээж аваад дэмжиж байна. Одоо энэ яриад байгаа хүмүүс начиг манайхан шиг 2-300 мянган хүнтэй уулзалтаа. Нэг хүн ч уулзаагүй шүү дээ. Уулзаагүй мөртлөө арт өмнө нэр бариад арт өмнө дэмжихгүй байхаа гэж жагаад би бол санал нийлэхгүй. Хүмүүсээс биш тогтолцооноос буюу өнөөдрийн энэ нэг холимог систем, холимог нь бантан шиг юм байна шүү дээ ингээд. Ерөнхийлөгч нь арт өмнөөсөө сонгогчтой, парламент нь сонгогчтой. Тэгсэн мөртлөө ерөнхийлөгч нь нийт арт өмнө 70% дэмжлэгтэй. Парламентийн ирэх барьж байгаа намын 43% бусдаага нийлээ 50 үржин үгүй байна. Гэхдээ тэгэхээр чи ингээд ерөнхийлөгч чинь засагтай болчиход шин. Ерөнхийлөгч чинь нөгөө нэг гишүүдийг, хурлын даргаыг, ерхий сайдыг өрөндөө дуудаад чиглэл нөхөөс яах юм бэ? Ийм системтэй байна. Гэхдээ ийм системтэй усуу дэлхийд төр яаж байгаа юм бэ? Бүгдээрээ харж байгаа шүү дээ. Хөгжиж байгаа юм хаана байгаа? Яг хоёр одоо ерөнхийлөгчийн засаглалтай ч юм уу, тоталитар дэглэмтэй хоёр том гүрний дунд байгаа Монгол ус бол парламентын засаглалаа бэхжүүлэхгүй л бол тусгаар байдлаа алдах ийм эрсдэлт одоо ингээд сүүлийн үеийн улс төрийн нөхцөл байдалд орох гээд байна гэдэг ийм болгоомжлол байна. А гэхдээ ерөнхийлөгчийг парламентд сонгодог болчих юм бол нэг нам одоо ингээд давуу эрх мэдэлтэй байгаа үед одоо ингээд бүр ингээд ерөнхийлөгч нь хүртэл тэр намаа сонгогдох ийм бас эрсдэлийг үүсгэчихэд байгаа юм шүү. За маш тодорхой хэлээ. Яалч яахгүй манай хоёр хөш бол авторитарийн режим гэж ярьдаг. Нэг хүний засаглалтаа хүчтэй, доктортой. Тэ. Эдийн засгийн бол урд зүг бол шал өөр системээр явдаг. Тэ. Хойд зүг бол ингээд хүчээр барьж байгаа. А яг энэний дунд байдаг Монгол улсын хувьд бол яалтч байхгүй тусгаар байна гэдгийг юм бол парламентийн засаглал байхаа сур аргагүй. Нэг хүний засаглал руу шилжих гэсэн үүлээ 10 жил нэлээ юм боллоо шүү дээ. Арай их зогсоосон шүү дээ монголчууд. Та мэдж байгаа ба. Мэдж байгаа. Тэ. А тэгээд нэг хүний засаглал руу шилжих юм бол үр дүн манай энэ хажууд байгаа Казахстанны жишээ, Кыргызстанны жишээ байна шүү дээ. Казахстан руу юу оссон? 3 сарын өмнө иргэдэнд боссон. Иргэдийнхээ засаглалыг дарахын тулд цагтаа оруулсан дийлээгүй, цэрэг оруулсан дийлээгүй. Тэгээ Оросоос цэрэг оруулж байгаа нам дарсан шүү дээ. Тэ. Одоо яаж гэнэ вэ? Иргэд нь юу хүсэж байна? Парламентийн авчлагыг л хүсэж байна. Одоо Казахстанд чинь сая үндсэн хуулиа өөрчлөх үе яах вэ гэдэг ард нийтийн санал асуулга явуулаад дэмжичих шиг боллоо шүү дээ. Аа, дэмжиэд сая тэгээд ерхийлэг чинь тэр Оросын холбооны улсын нөгөө Украинаас тастаж аваад байгаа хоёр улсыг тэ хүлэн зөвшөөрөх гэдэг тов тодорхой хэлчихлээ. Өөрөөр хэлэх юм бол бид нар дэлхийн атсан орнуудын зүгт талд нь байна. Одоо нөгөөх нь нэг Улаан дотор ганц цэнхэр байдаг байсан. Монгол чинь хоёр цэнхэр болох гэдэг нь шүү дээ. Монгол нэг нь Казахстан гэт. Тэгээд сонголтоо хийж байгаа энэ арт иргэдийнх нь өсөлт шүү дээ. Тэгээд би бол энийг зөв гэж бодож байгаа. 92 онд яагаад үндсэн хууль том өөрчлөлтийг хийж чадсан бэ гэхээр манай хоёр хөрс чинь хуулиа завгүй байсан. Одоо бол хуулиа завгүй үед бид нар энэ өөрчлөлтөд тултлын хэрэгтэй. Энэ бол хин нэгэн хоёр улсын эрх ашигын төлөө биш. Энэ бол эсэргээрээ Монгол улсын эрх ашигын төлөө монголчуудын тусгаар байдал ялангуяа эдийн засгийн хараат бус байдлын төлөө хийх зайлшгүй чухал шийдвэрэл гэж харж байгаа. Төрөөнийхөө асуултыг хариултыг л авах гээд байгаа байхгүй юу? Нэг нам парламентод хэтэрхий олонх болсон энэ нөхцөлд ерөнхийлөгчийг парламентод сонгохоор ерөнхийлөгч нь бас л одоо тэр намын хүн болж таарах гэдэг. Тэгээ нэг намд хэт эрх мэдэл өгч гээд энэ ард хүн бол ядаж одоо парламентод нэг нам давмгаа олчих юм бол нөгөө сөрөг хүчинд нь ерөнхийлөгчийн сонголтыг хийх гэдэг нэг юм боломж байхгүй болох гэдэг юм л гэдэг. За тэгэхээр парламентийн засаглалтай орнууд бол нэг нам давгаалах боломж байхгүй дээ. За. Пропорционал элемент орсон тохиолдол боломжгүй байдаг. Өнөөдөр энэ нөгөө мажоритар систем, блок вотинг гэдэг дэлхийд төр байдаг хамгийн муу системийг манайх авч ашиглаж байгаа болохоор нэг нам 43% саналтай мөртлөө парламентийнхаа 82% бүрдүүлээд байдаг энэ системийн гажиг байхгүй. А тэгэхээр парламентыг хэрвээ одоо ингээд пропорционалаар юм уу одоо холимогоор ингээд бүрдүүлчих юм бол ерөнхийлөгчийг бол олон намтай болно. Аа. Олон намаас чинь нэг нь гарч ирнэ. Хэрвээ тэр парламенттай итгэхгүй байх бол бидний саналаар бол өргөтгсөн чуулганы нэг удаа хийгээд ерөнхийлөгчөө сонгоё гэж байгаа. Тэр нь юу вэ? Хуучнаар алдын хурал шиг. Тэ сонгогдсон албан тушаалтнууд байна шүү дээ. Нийслэлийн иргэдийн төлөөлөгч, аймгийн иргэдийн төлөөлөгч. Энэ хүмүүсийг чинь оруулаад нэг 10700 орчим хүн байгаа. Аа.
шаардлагатай бол 17 онсонд нь туулгаад. Тэгээ эндээс одоо ерөнхийлөгчөө сонгох юм бол эн чинь бүгдээр ард түмний төлөөлөл байхгүй юу? Бүх шатны парламентаас хэрвээ үнэхээр шаардлагатай бол. А ер нь бол цаашаага та анзаараарай. Одоо тухайлбал Германд гэхэд парламентын засаглалтай. А ихтэй нэг нам дангаараа засаг барьдаг шүү дээ. Дандаа ингэж эвсэл болж засаг барьдаг. Парламент нь олон нам орж ирдэг. А энэ пропорционал тогтолцоо парламентын систем бэхжснээр юу вэ гэдэг тэгэхээр намуудын институцийн чадвар нь бэхждэг. Парламент ч өөрөө намуудын мэтгэлцээний талбар болохоос биш. Жалгад доноос орж ирсэн хувь хүн нөгөө поп атмануудын хэрүүлэгдэх талбар биш үү? Харин тэгэхээр одоо ингээд яг Монгол улсын хэмжээнд нэг 36 улс төрийн нам байна. Тэрнээс улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг нэг 21 нам нь энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг хийх нь зүйтэй гэдэг санал нэгтчлээ л тэ. А гэхдээ зүгээр тэр намууд дотор ихэнх нь одоо ингээд яг намын институцийн хэмжээнд байж чадах уу гэдэг чинь эргэлзээтэй цүнхний ч юм уу тэ. Нэг хүний намууд л байгаа гэдэг. Тэгэхээр тэд нар бүгдээрээ ер нь нэг парламентод орж ирэх сонирхлоор бол энэ өөрчлөлтийг дэмжиж юу гэж бас харагдах юм. А миний бодлоор бол өнөөдрийн хүртэл 30 жилийн хугацаанд Монгол бас хоёр намын системтэйгээр явж ирсэн. Гурав дахь намаа дандаа тасдаж хайдаг байсан. Нэг бол чи надтай нийл өгөө чамаг сонголт оруулахгүй гэд. Нэг жишээ нь бол хүн нам. Тэ. Тэгсэн. Бид нар сонголттой орхон л чухал байдэн штэ. Одоо ингээд пропорционал элемент ороод ирэхлээр нөгөө намын дарга чинь ганцаараа явбал гачирч чадахгүй штэ. Аха. Кичнээ ингээд поптоо чадахгүй штэ. Тэ. Тэ. Тийм болохоор нөгөө институц болж бэхчгээс өөр өөр хоорондоо нэгдэн нийлэн тий. Тэгээ улс төрийн институц болж төлөвшөөд тэгжэж иргэдэд төлөвшөөрөгдөөд бодлогоор өрсөлдөдөг болно. Түүнээс хин чанга ярснараа биш болно. Тэгэхээр бас нэг энэ удаад үндсэн хуулийг өөрчлөх шаардлага байгаа гэдэг асуудал дээр бол жишээлбэл одоо нөгөө нэг 3 жилийн өмнө арай гэж бөөн хэрвэл хилэн болж ич нөгөө давхар дийлэнх ковотыг оруулсан чи энэ удаад нөгөө арай гэж оруулсан залта буцаагаад авах гэдэг яриад ах энэ ч юу гэж болох вэ? Аа. За давхар дээлний хавьд бол парламентын гишүүдийн тоо хэрвээ 150 болох юм бол давхар дээл байж болно гэдэг ийм байдлаар бид нэ саналаа оруулж байгаа. Гишүүдийн тоог нэмж чадсан тохиолдолд давхар дээлний ковот шаардлагагүй ч үү? Тухайлбал 150 болох юм бол түүний 10% буюу 15 нь давхар дээл өмсөх юм бол үрд энэ бол байж болно. Олон усад ч байдаг. Тэгэхээр засгийн газрыг мэрэгжлийн байлгахын тулд л одоо ингэ давхар дэлний ковотыг оруулж ирсэн л гэж би ойлгоод байгаа шүү дээ. Одоо нэг 1/3 нь их хурлын гишүүн байна. Үндсэнд одоо мэрэгжлийн хүмүүс байна гэдэг ийм шалгуураар л ковотыг оруулсан. Гэтэл одоо ингэ бүгдээрээ давхар дэлтэй байж болно гэж зөвшөөрч юм бол нөгөө л нэг улс төрч чинь орж ирэл нөгөө нэг мэрэгжлийн салбаруудыг чинь самраад эхлэх юм шүү. Аа за би бас тэгж бодохгүй байна. Тухайлбал би сангийн аманд 15 жил ажиллаж ирсэн. Их хурлын гишүүн сангийн сайд, их хурлын биш сангийн сайд хоёр маш их ялгаатай. Их хурлын биш сангийн сайд нь бидний оруулсан сангийн бодлого, төсвийн бодлого, санхүүгийн салбарын бодлогуудыг ер нь хамгаалахад хэцүү байдгийг. Ганц нэг гишүүдийг дагаал гүйдэн ч авсан. За. Тий, хүч байхгүй. Тэгээд 2-3 сар суусан нөгөө нэг төсвийн бодлого маань ингээд хайрцаг задарчдаг. Тэгээ үр дүнд нь бид нар танихгүй ингээ 180 хэм эргэж гисэн юм төсөв ингээд ороод ирдэг. Улаан ярийн болгоо засагдчихдаг гэдэг яриад байдаг шүү дээ. Тэгэл үр дүнд нь үгүй тэгэл бид нар сангийн аманд ажиллах ямар шаардлагагүй. Тэгэл бид нар мэрэгчлэн байх олон жил номын санд сууж ин тоо бодох ямар шаардлагатай нэг шүү дээ. Тэгэхээр сайд нарт улс төрийн зангараг бас давхар дутаад байна гэж хэлсэн. Байхгүй яах вэ? Тийм болохоор тодорхой явдлуудын хувьд бол яалтч байхгүй өөрөө төсөв хамгаалах, бодлого хамгаалах ийм шаардлага бол байдаг. Гэвтэл иргэдээсээ нэг мандат аваг улс төрийн туршлага байхгүй сайн мэрэгчлэн байж болно. Тэр хүмүүс чинь мэрэгчлэн юм яриад яг үнэ хэлэхэд бас туршлага дутаг тал бол байдгийн шүү. Бодит амьдрал дээр. Тухайлбал сая хэмнэлтийн хууль гээд урал дээр конопц ороод унгаасан шүү дээ. Та дөрөв асууад байсан би нөгөө микрофоно шидэл гардаг чинь дэр. Энэ тохиолдолд ямар нөхцөл байдал байж болох вэ гэдэг тэгэхээр бидний саналаар оюун эрдэн гэдэг хүн эн их хурл миний бодлогыг засгийн газрын бодлогыг дэмжихгүй байна. Ийм болохоор парламентыг тараая гэд хүсэлтээ ерхийлэгчд гаргаад ерхийлэгчдэрийг нь хүлээж аваад парламент тараа дахин сонгуул зарлах энэ боломжийг бид нар үндсэн хуульд оруулах саналаа тавьчаад байна. Ингэснээрээ парламент чинь хариуцлага хүлээдэг болно. Тэгэхээр энэ ч одоо парламентын засгалтай улс мөн үү биш үү гэхээр бас ер нь ерхий сайд нь илүү хүчтэй болоод эхлэх юм шүү.
Гэхдээ тэгэл энэ парламентын засагтай орнууд чинь тэгээ доктортой үйл ажиллагаа явуулаад байх шүү дээ. Тэгээ эн чинь хариуцлага хүлээдэг систем л энэ шүү дээ. Хэрвээ одоо ерөнхий сайд нь ингээд тарая гэд. Тэгээ тэрийг нь тухайлбал ерөнхийлөгч нь хүлээж авахгүй байна гэж бодъё л дээ. За үгүй парламентын дархлаатай байгээ. Тэгэх юм бол зөрүүлээд ерөнхий сайд нь өөрөө огцрох нөхцөл байдал бүрддэг жишээ. Тэгэхээр ингээ харилцсан бие биендэ ингээ хяналт тавиад байх ингээ нөхцөл үүсэж байгаа ч дээ. Гэхдээ ерөнхийлөгч ерөнхий сайд хоёр нь нэг тал болоод магадгүй нэг намын хүмүүс одоо ашиг сонирхлын холбоотой хүмүүс ингээ санал нэгдчихлээ гэж бодоход парламент хэтэрхий хэврэг эмзэг болчих юм биш үү гэж бас ийм болгоомжтой байгаа юм. За, ер нь бол парламент хизээ парламент чинь байнгын ингээ шинжлэгдэж байдаг шүү дээ. Одоо Америкийн парламент бол 2 жил дутмын сонгуул явуулдаг шүү дээ. А тэгээ арчлал гэдэг юмны амин чухал зүйл нь юу байна гэдэг тэгэхээр шийдвэр гаргадаг хэсэг чинь дандаа ингэж өөрчлөгдөж байдаг, хувирч байдаг энэ процесс аахгүй. Тэгэхээр нөгөө муу зүйлээ ингэж шахаж гаргадаг зүйл чинь бол энэ сонгуул арчлал байдаг. Тэгээ энийг бол тухайлбал бид санал болгож байгаа. Тэгэхээр наад залчин бол жоох эргэлзээтэй л байна. Сонгогчдын ирэх ашиг чинь давхар одоо хөндөгдөх гээд байгаа юм шүү л гээд. Гөөгөө бид нар нөгөө хөгжлийн асуудлаа яриад шийддэг парламенттай байх хэрэгтэй юм уу? Ер нь бол нэг үр дүн чухал юм уу? Аль эсвэл энэ гой парламенттай байх нь чухал юм уу гэдэг бас бодох хэрэгтэй. Аа. Одоо тухайлбал парламентаа тарааж байгаа нөхцөл нь юу байна вэ гэхээр ажил хийя гэд засгийн газрын ажил хийя гэхлээр тэрийг нь дэмждэггүй оруулж ирсэн төслүүдийг нь унгаагаад байдаг. Ийм парламент байх юм бол явахгүй шүү дээ. Тэгэхээр уул парламент чинь ерөнхий сайдыг томилдог юм шүү. Гэтэл нөгөө томилдог хүнийхээ саналаар парламент чинь эргээд одоо дархлааг уулчих гээд байгаа юм шүү. Одоо Японы систем ингээл явдаг. Хамгийн доктортой нь Японы парламент засгийн газар явж л байгаа ч. Германч гэсэн маш доктортой ингээл явж л байна. Одоо парламентыг тараа гэх юм бол иргэд баг дийлэнх нь бол тараа л гэдэг дээ санал өгнө шүү дээ. Жишээ нь. А гэхдээ нөгөө талд бол парламент дархлаатай байх ёстой юм шүү дээ. Үнэн тий. А гэхдээ сонгуулаар шүү дээ. Сонгуул хийгдэн шүү дээ. Тэ. Үнэхээр бол Тэ байн бай сонгуул хийгээд идэг болчихвол яах вэ гэдэг асуулт. Дэлхийд дээр тийм төх байхгүй тий. За. Тэ. Тэгээд хоорондоо бас зуршилцсэн шүү дээ. Аа. Үнэхээр ингээд манай ботлох тий. Аа. Яагаад та нар дэмжихгүй байгаа юм бэ? Засгийн газар нь. Аа. Тэгэл зуршилцвол цаашаа явна гэх юм бол сайн. Уус үгчин. Тэгэхээр одоогийн үндсэн хуулийн өөрчлөлтийн автор нь эрх баригч нам юм уу? Хүн нам юм уу гэдэг тодорхойгүй гээд хоёр хуйлбар зэрэг яваад байгаа юм да. Дундын хуйлбар гаргах гэдэг юм уу? Яах гэдэг. А ингэж байгаа шүү. За. Үндсэндээ бол гурван том бүлэг асуудал байгаа. Тэгээд нэгдүгээр асуудал болохоор энэ парламентын бэхжүүлэх, парламентын арчлалыг бэхжүүлэх гэдэг энэ хэсэг бол бидний гаргаж ирсэнтэй бол яг бүх асуудлууд орцсон явж байгаа нь. За. Санал нийлсэн асуудал зөндөө байгаа юм байна. Бага. Тий. Бага. А хоёртоо нь болохоор эрх барьж байгаа намын зүгээс бол энэ хүний эрхийг хангасан асуудлыг оруулъя гэд. Тэгээ оруулж ирсэн заалтууд нь бол бидний хувьд болон бусад улс төрийн намуудын хувьд бол хүлэн зөвшөөрөхгүй заалтууд байна. Тухайлбал үндсэн хуулийн цэцийн бие даасан байдлыг хангая. Хүний эрхийг хангах чиглэлээр илүү их одоо үндсэн хуульд тусгаж өгье. Хүний эрхийг дээдлсэн ийм ус байя гэдэг тийм агуулгаар. За дараагийнх нь болохоор хот хөдөөгийн хөгжлийн асуудал гэдэг. Энэ бол бидтрийн тавьж байгаа асуудал. Түрүүчи ярьдаг нөгөө нэг Монгол ус нэг хоттой байх юм уу? Нөгөө нэг сумдуудруугаа ингээд төсөв явуулсан байх юм уу? Үгүй юм уу гэдэг асуудал. Энэ бол улсын хэмжээний хот гэдэг асуудлыг одоо шийдэе гэдэг юм байна шүү дээ. Тийм тийм. Одоо ганцхан жишээ хэлчихье. Өнөөдөр үндсэн хуулийн дээр ямар заалт байна гэдэг. Тэгэхээр Улаанбаатар хот бол нийслэл. Тэгээд нийслэлтэй төрийн захиргааны төв байгууллагууд нь байна гэж цоож зүтсэн байхгүй. Тэгээд ирэхлээр нэг Улаанбаатар хотоос төрийн захиргааны байгууллагууд нь нүүж авах юм урч боломжгүй байдаг. Тийм баг. Эрдэнэт чинь нэг булганы газар нутгад төрөөс ирч байдаг. Дахран чинь нэг сэлгийн газар нутгад тэр нь бас хэцүү шттэ ч бас. Одоо ингэ зүүн тишэг нөгөө нэг ихтэй сургууль ойтны хотхныг гаргачаа гэхдээ бас боломж байдаггүй хориотой. Тэгээд ийм болохоор энэ цоочиг нь тайлж өгөөл гэж байна. Тэгэхээр ард нийтийн санал асуулга явуулахгүй бол энэ үндсэн хуулийн өөрчлөлт чинь нэг ордны хувилдаан болж хувирах юм биш үү гэсэн бас ийм хардлах шүүмжлэл байгаа. Аа за. За ямар ч байсан бүгд бол хуулийн дагуу ажил бол явагдаж байгаа. За одоо бол гишүүд тойрогтой ажиллаад тэг ажлын хэсэг төрийн байгуулалтын байнгын хорон дээр бол
байгуулсан байгаа. Би гишүүн нь байгаа. Тэгээ бид энэ гишүүдийн явж ирсэн тэр саналуудыг бол нэгтгэд. За тэгээ иргэд маань ийм бодолтой байна гэд. Тэгээд түрүүн энэ тохирсон энэ хүрээнээсээ жинхэнэ нөгөө хуулийнхаа төслийг босруулах юм. Аа тэгээд энэ дундаа хөлбөр дээр болж байна гэх юм бол албан ёсоор яг үндсэн хуулийн процесс бол хуулийн дагуу ингээд явах юм. Тий. За тэгэхээр үндсэн хуулийн хэлцүүлэг маань дөрвөн үе шаттай явна. Тэгээд дөрвөн үе шат болгоныхоо завсраар бол хэрэгдээс бол саналуудыг нь тусгаад явах юм. Хуульт яг тэр журмынхаа хуулийгаа дагуул юм. Тий. Харин цаг хугацааны хувьд бол энэ нэг бол намрын чуулганаар бол хийгдэх бах. Наан хийнэ гэдэг юм бол ээлжид бус. Чуулган энэ 7 сар зарлал явуулуул гэсэн юм ба хүлээлттэй байна. 2003 болон 2019 оны үндсэн хуулийн өөрчлөлтүүд бол одоо үндсэн хуулийн цэц энэ асуудлыг их хурлд өргөн бариаггүй процедурын алдаа гарсан юм болоо гэж би хараад байдаг байхгүй. Одоо энэ удаад бас дахиад энэ алдааг давтчихвэ гэсэн юм болгоомжлол байгаа байхгүй. Зөв зөв. Ер нь бол манай хуульчтай ярьж байгаа ч гэсэн үндсэн хуулийн цэцэн 7 оны шийдвэрийг чухал ач холбогдолтой гэж над бол тайлбарсан. Тэгээд хиндэ бол бэлдчихэнтэ. Цэцэс албан ёсны шийдвэр гараад тэ. За энэ бол зүг зүйтэй байна. Үндсэн хууль одоо холбогдох энэ асуудлууд нь үндсэн хууль зөрчсөн байсан байна. Тэ. Тухайлбал нөгөө бажиртар тогтолцоо чинь нөгөө шууд гэдгийг чинь тайлбарлсан маш тэ. Тэгээ энэ асуудлууд ингэ шийдэгдээд явах юм бол улсын хурал дээр тогтоолын төслийн асуудал дахиад гараад ирнэ тий. А тэгээ улсын хурал дээр тогтоолын төслийг авах юм бол үндсэндээ бол тэгээд цэцгийн бас тодорхой зөвлөмж дүгнэлтийг үндэслээд үндсэн хуулийн бас өөрчлөлт хийх асуудал бас давхар яригдаад явах боломжтой. Энэ удаагийн үндсэн хуулийн өөрчлөлт бас нэлээд эсэргүүцэлтэй тулгарх магадaltaй байна. Тухайн үед бас үндсэн хуулийн одоо баталж исэн ард их хурлын төлөөлөгчид бас эсэргүүцлийг илэрхийлээд байна. Нөгөө талаар бас эрх хэрэгч нам дотор ч гэсэн бас ингээд энэ өөрчлөлтийг дэмжихгүй гэсэн одоо байр суурьтай гишүүд нэлээд байх шиг байна. Тэгэхээр энэ одоо зөрчлийн дунд энэ одоо өөрчлөлт батагдах уу? Дээрэс нь ард нийтийн санал дэмжлэг авч чадах уу гэдэг бас ийм болгоомжлууд байгаад байгаа ч юм тий. Та юу гэж харж байна? Ард нийтийн дэмжлэг авна гэдэгт итгэлтэй байна. Ягаад гэвэл би өнөөдрийн хүртэл бас намынхаа нөхөдтэй яриад нийтдээ 200-аад мянган иргэдтэй уулзаад тэгээ дэмжлэг нь явж байна. Шаардлагатай бол уулзаад дэмжлэгээ авахулна, үргэлжлүүлнэ. Гишүүд бол одоо тойрог дээр өчигдөрөөс эхлээд ажиллаж байгаа. Тэгэд ирж байгаа мэдээлэлээр бол иргэд бол сайн хүлээж авч байна л гэсэн. Ардын намын чи, арсын намын гишүүд нь ч аль аль нь тийм мэдээлэл бол хэрүүлж байна. Бүх ажил хүний нүдэн дээр ингээд явж байгаа. Би өдөрт 4-5 уулзалт хийж байгаа. 4-7 хоногт бол тухайлбал төрийн өмчийн компаниудад бол дуусгасан. Одоо ингээд хувийн компаниудаар уулзалтуудаа хийгээд явж байна. Иргэдтэйгээ уулзч байна. Сүүлийн нэг асуулт байна. Таник ингээ үндсэн хуулийн өөрчлөлт асуудлыг ингээд яриад эхлэнгүүт одоо хэвлийнхэн бол ингэж харагдаад байгаа. Эрх хөрөнгө нам танд санал тавиад та тэр захиалгыг биелүүлэхдээ одоо юу гэдгийг өөрсдийнхөө намын одоо юу санаачлагаар явж байгаа юм шиг ийм одоо байдлаар жүжиг тавиад байна гэдээ таник бас харагдаад байгаа шүү дээ. За за хардах эрх бол байна. Байлгүй яах вэ? Тэгвэл нэг зүйлийг л маш сайн ойлгосоо л гэж хүсэж байгаа. Тэр нь юу байна гэдэг тэгэхээр би улсын хурлын гишүүн. Бас зүгээр нэг гишүүн биш бас хүн намын дарга. Бид нар өмнөх хоёр сонгуулиудаар нийт иргэдийн 20% саналыг авсан. Цаашаа бид бол улс төрт тий нэлээд одоо хүчтэй. Бас шинэ жишг тогтооно гэсэн итгэл үншилтэй байдаг. Тэгээд итгэл үншилтэй бол хин нэгэнд дуудахгүй. Хоёрдогт хин нэгний үгээр явдаг тийм нас ол өнгөрсөн. Тэгээд бас тодорхой бас нэг жаахан мэдлэг мэдээлэл толгойд хийцсэн хүмүүс бол тэгж үнэт зүйлээ бол өгдөөмдөө тий. А яг бодит үнэн бол энэ сүүлийн нэг жилээс за тэгэл та миний бичлгүүдийг үзэх юм бол сонгуулийн систем өөрчлөх хэрэгтэй гэдэг зүйлийг бол би чуулган дээр ч их ярьсан. Миний постууд ч сүүлийн 2 жил яг имэл хандлагатай байсан. Тэгээ хэрч аваа цагийн дууг өнгөрч аваа үеийнхэн дуулдаггүй юм аа гэж. Тэгэхээр битэ гай болоороо гэж хэлж байгаа. Зоригтой хэлж байгаа айхгүй. А хоёрдогт өнгөрсөн 30 жилийн энэ амьдралыг тий өнөөдрийн энэ байгаа байдлыг үр хөвгттэй дараагийнхаа нийгэмд үлдэнэ гэх юм бол зөвшөөрөхгүй. Манай намынхан зөвшөөрөхгүй.
Ийм болохоор эрх барьж байгаа намыг шахаж байгаа, хуурлын гишүүдийг шахаж байгаа. А тэгээд ардт нь ардын нам байна уу, ардсан нам байна уу, хин хин байна. Харддаг бол тэгээд хардны хамгийн чухал нь бид төр дүн чухал. А тэг үр дүнгийнхаа төлөө бол хүнд муу хэлүүлэх эр зориг байна. За баярлалаа. Ингээд бидний ярилцах цаг үгээр өндөрлөж байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөндөө баярлалаа. Тэгэхээр ямар ч гэсэн та бүхний одоо хэрэв улс орны энэ тогтолцоог зөв тийшин чиглүүлэх тал дээр бас санаа сонирхол гаргаж байгаа нэг ажилтай амжилт хүсье. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар улсын хурлын гишүүн хүн намын дарга Дорж ханд оролцлоо. Анхаарлаа нь усан үзэгч таханд баярлалаа.